За сэсгүүс кинстэй хамтруу гэж байгаа өнөөдрийн видео та тавтай амирл. Өнөөдөр хідүүлээ яах вэ гэхээр за өнгөрсөн видеон дээр M4A1 2 дахь оролтлоор M4A1 хотроо одоо ямарч ус авчиж чадсан. За өнөөдөр би AK-47 дээр өөртөө бас нэлээд таалагддаг нэг скинийг авах гэж үзье гэж бодлоо. За тэр ямар скин бэ гэдгээр Vulcan. AK-47 Vulcan. За Vulcan-ийг үлгээх юм бол бас яг хуучны скин дээр орно. Тэгээд одоо нэг сүүлийн үед гарч ирж байгаа буунууд их шиг тийм гоё материал энтер болов гэж байдаггүй. Гэхдээ л цаана яг нэг хуучны одоо fuel injector эднэртэй ижилхэн байгаа бол тээ. Яг энэ скин бол бас айгуу гоё. Тэгээд цэнхэрнгийн крафт өч гэсэн маш гоё очдог. Тэгээд би өнөөдөр Vulcan руу явъя гэж утсан. За энэ Vulcan-ууд бол янз янзын үнэтэй байгаад байна л да. Factory new, Star Trek ингээд тэгэхэд $1,600 үнэтэй. За надад бол Star Trek бол бас нэг тийм чухал биш байгаад байна. Vulcan дээр за харин энгийн Factory new мэдээж float найгу баг байх юм бол их гоё болоо. Тэгээд $850. Энийг ер нь бол өнөөдөр авах гээд оролдоод үзнэ. За тэгээд дээрэс нь бүх гифтүүд маань затарсан байгаа. Одоо ерөөсөө ямарч active гифтгүй болцсон. Өмнөх видеон дээр оруулж ирсэн, за gameplay stream дээр оруулж ирсэн ерөөсөө бүх гифтүүд тэр чигээрээ эзнээ олсон байна. Тэгэхээр өнөөдөр дахиад нэг мэдээж видео хийж байгаа юм чинь нөгөө хутгныхаа гифтээсээ дахиад нэг 4 5 байдаг юм үү. Тэгээд оролдоод үзээл гэж бодож байна да. CS:GO skill site нь Counter-Strike Tournament-д өөрт байдаг loot box төрлийн хайрцаг нэдэг сайт бөгөөд та бүхэн өнгөө кейсээс эхлээд $400-ын кейс хүртэл нээх боломжтой. Өөрийн хоцсон скиныг апгрейдер ашиглан дэвшлүүлэх эсвэл exchange-д оруулан солих боломж бий. Мөн бусад хэрэглэгч нартай кейс байдлаар хамгийн өндөр үнийн эсвэл хамгийн бага underdog төрлөөр өрсөлдөж азаа үзээрэй. Та манай мета промо кодыг ашигласнаар 50% авч deposit дээр 10% бонусыг нэмэхээс гадна манай зүгээс хүргэж буй олон төрлийн гифтүүдэд мета промо кодыг ашиглан оролцох боломжтой. За $850 Vulcan-ыг авахын тулд дээж тэгээл нэг шинэ ороод ирсэн байсан кейсүүд усан цогтой кейсүүд байгаад байсан. Тэгэхээр эндээс нөгөө юу ч нэ ороод ирсэн биз дээ. Limited offer. Хамцман Marble Fade оруулаад ирсэн байна. $975. За эн чинь тэгээд нөгөө юу 1% chanceтай кейсүүд байгаад байгаа. За эндээс баг нэг азаа үзхүү $975 гэж юм. 3-аар нь энэ ч ихтэй бас дэвгэлдэ. Гэтэ нэг онох юм бол яг бол бас л амар байж чаддаг ийм кейс байгаа да. За эндээс судалсан 20-25-аар задлах юм. За тэгээд юм нь унах юм бол азан тааруул $369 ханц мэн Marble Fade in Nuru Factory New. За эндээс үзье. За AK-47 Vulcan гэдэг буу бас нэлээд олон хүмүүс таалагддаг болов гэж би бодчихээн. Одоо сүүлийн үед л ингээл нөгөө нэг Relicent гэдэг ч юм уу, одоо юуны Gold Arabesque гэдэг ч юм уу те бүр нэг юм айгүй гялгар хэлээр айтмууд гараад ирсэн. Vulcan-ийн үед гэдэг юм бол айгүй тийм mat юм шиг те. Өнгөний нөгөө тэр дизайн нь өөр айгүй гоё. Гэхдээ тийм ямар нэгэн одоо тодорч асдаг, өнгөнд хөөрдөг мөрдөг гэдэг ч юм уу те. Тийм зүйл бол ерөөсөө байхгүй. За энэс дахиад яй, за чи юу вэ? 3 задлаа хийцэн үү? За сүүлийнх. Үзээ та. 1%. Бэдэг юм байна. За энэ ч үгүй сая хөцүүлтэй. Яг үндэ бол 1% магадaltaа гэдэг чинь. Окей. За тэгвэл энд байж байгаа Black Friday. За нөгөө budget bowlers case гинэ. Энэ маань өөрөө fuel injector байдаг. За энэ hack-ыг унчих юм бол бас уул нэлэн үнэтэй байх болов гэж бодож байна. За эндээс ерөнхийдөө 3-аар нь profit хийх гээл үзье да. $30-оос дээш байж ич profit хийх юм байна гэсэн 16. За эгүүтэй л хэллээ дээ. 37. Окей. За энэ хоёрыг нь зарчих. За ер нь 30-аас дээш гараад байх юм бол зүгээр юм гэсэн. За $3 гэж гэсэн авч үлдээд апгрейдерээр дээшлүүлж байгаа л арай нэг гоё айтам айтам юм. Тийм хөдөө марлын гарах гэж үзье да. Үй болж байна. Энэ хоёрыг зарчих. 17-ыг аваад үлдчихэ. За гэхдээ $800 AK-аар очно. Доороо хийж нэг $500-$800 айтемтэй апгрейдер л үүсэхгүй бол болохгүй. За $460-ийнхөө кейснес, бүтэн кейсээсээ дөрөв нь нэхэр чинь 640. Тэгэхээр 640 дээр балансаа үлдээх хэвээр. Ямар ч гифтүүд оруулахгүй бол ямар ч актив гифт байхгүй болсон. Хүмүүс ерөөс үлээх үед бас асуудаг болсон байсан. Active gift-ууд нь юу байна аа? Ямар item-ууд орсон байгаа вэ гэдсэн. Уу, print stream гарч ирж байна. $30. За, энийг нь гараа гэж нөгөө хоёроо наваад үлдчихэ. За, 31. Бат нэг амар гоё. Very rare item л.
онцгой яг л болчихгүй тань да. За энэ дөрв дээр Hot Rod явсан, AK-47 дээр Vulcan явж байгаа. За би ер нь бол яг л нэг тоглоомн дээр Flex Inheritance 159 доллар минимал байна. За энэ хоёрыг зараад болж штэ. Play item-уудаар ер нь бол цоглуулаад байгаа. Тэгэхээр миний банк тоглодог гэхээр за AM байна, AK байна, OP байгаа. OP бол бас ой OP болсон. Сүүлд нөгөө Desert Hydra gameplay stream дээр гаргаж авсан. Тэр бол баг одоо миний барьхал тоглоомдоо хэрэглэхэд үндсэн OP болчиход байгаа да. За balance man 923 болсон байна. 640 дээр үлдээх ёстой. А P250-д би бас аягүй их тоглодог. Нөгөө gameplay stream байнг үздэг хүмүүс бол мэдэх байх. Тэгэхээр P250-д бас ямар P250 байх вэ? Асимо их гоё байдаг ба. Өөрөс нь бол. Дараа нь ер нь тэгж яхад бас бүр ята даваа. Асимовын set мэт цоглол бол бас л гоё та. Op mop нь бүр Blackimo байдаг ч юм уу те. Тэр мэр бол сүртэй шүү дээ. Нэг хэсэг нэг CS:GO тоглодог байж хаад яг нэг тэгж тоглодог байсан. Асимовоор ерөөсө бүх бонууд Асимовоор олж байгаа. Одоо ч гэсэн Асимовын шинэ бонууд ч тэгээд байхгүй байгаа юм л да. 36 доллар. За арай л баланс нь яг хөө дэшиг явчих. 830 болсон байна. За. 33. За энээс ерөнхийн нэлен задлсан баха. За 640-тэй барих хэрэгтэй гэдэг чинь 200 доллар байгаад байгаа. Тэр юу задлах хараа айгу. Агуу байгаад байсан. За энээсээ дахиад нэг хазаа үзчихв. Эндээс л уулна унах хэвээр та. Энэ kill confirmed factory-ийн үн 315 factory-ийн биш stat track minimal байр юм байна. Энээс нь эсвэл үзэх үү? Ингээд 645 болж байгаа юм байна. Нэг. Оо. 11 доллар. За balance man дэвшилчих. Дараа нөгөө бүтхэнтэй гаргаад авчих. Болж штэ 18. Хоёр удаа USB гараад байна. Гэхдээ тэр хамгийн аймаг нь kill confirmed бол гарч ирэх хэрэгтэй юм да. Болж байна. Kill confirmed хэрэгтэй байна. Тэгээд тэр тоо stat track minimal байр нөх юм бол бүр аймаг байх нь байна. Ээ тэр чинь. Цааш жараа balance мэд тулсан бай. 780. Ачиг юм байна. Юу юунаас систем гэж бодох юм. 640 доллар гэдэг чинь за эндээс киловатт хийсээс. Rapid fire-аар 60 ширхгийг онгойлохоор 160 доллар гэхээр арай болохгүй юм. За тэгвэл 50 ширхэг гэхээр 135 нөгөөдхөө зараад 640-тэй үлдэх ёстой шүү дээ. Тэгэхээр арай болохгүй 45-аар. За ингээл болох юм байна да. 45-аар 3 гэдэг чинь 65 уу гэх юм шүү дээ. За энэ үгээр ингээд rapid fire. За энэ дэс нэг амар юм ачих. Энэ үүрээ ингээд автоматар эргээд яваад байх юм бас сонирхолтой. Хит доллар хөөе. Кукри үнц. Гүү инчиж бүрээ хамаагүй 175. 121 долллараар нээгээд 225 болгоод тавлаа шүү дээ. За энэ ихний хэдийг нь авч үлдээд үсгийн зарч 668. За апгрейд лугаараа тарья да. Юу юутай болчихв? Өө төгжээ хэвчээ гараа. Энийг болоод, энийг болоод, энийг болоод, энийг болоод. За апгрейд лугаа оруулж байгаа л та баг багаар. Дээшлүүлэн шүү дээ. Тэгээ чадвал exchanger руу оруулаад шууд солино. За энэ нэг. Ой энэ байж ийм. 80 доллар гинэ. За энийг хоёр дахин үржүүлээд ингээд 160 доллар. Тэнгүүтэ нөгөө төгтгөө нэмээд мэдээж зүүн дээрээ байдаг. За явсаа. Эхний орлого. 80-аа 160. 3 2 1. Сүм. Яа. Яа.
болсонгүй. Эдгэр бүгдээрээ нийлээд 336 гинэ 1.5-аар ингээд зүүн дээр оруулаад тэгээд дараа нь 504-өө Vulcan руугаа оруулж үзвэл шууд энэ дээр Vulcan оруулахаар бүтэхгүй баха. Хувь нүв нь бол бүр хамаагүй баг гарч ирж таар. Vulcan Factory New 35. Ингээд юм яха. Ингээд нэг л юм санагдаад. Ингээд энийгээ зүгээр 1.5 руугаа за энэ бийлээ дээр болгоо зүүн болгоод за ингээд дэвшүүлж үзье та. Тэнгүүд ядахтай 504-өөрөө дарсан дээр баха. Окей. 3 2 1 байхгүй. Хоёр удаа апгрейдер дээр эхэлтчихлээ. За энэ hot rod дээр ихних дээр эхэлсэн, Vulcan дээр бас ихних дээр эхэлтлээ guys. За одоо ядаж гифтээ оруулъя да. 668. 668 гэдэг чинь цаа нөгөө 160 долларын маань хутхны кейс аа нэ. Энэ байна. Энэсээ дөрвийг дөрөөр болно шүү дээ. За ядаж гифтүүдээ оруулаа л. Хутуудаа гэдэг. За 140 доллар. Оо 137. За сүүлийнх. За дөрвөн гифт орж ирсэн. За 2 Shadow Dagger. Нэг Navaja, нэг Huntsman орж ирлээ. За эдрийг оруулчих. За ингээд өнөөдөр 11 сарын 24 яг одоо 5 цаг 22 минут болж байна. Энэ цаг хугацаанаас хойшоо манай Meta Promo code-ыг ашиглаад 2 доллар болон түүнээс дээш үнийн дүнтэй deposit хийсэн хүмүүс энэ gift руу оролцох бүрэн боломжтой. За яаж оролцох вэ гэхээр яг энэ видеоны comment хэсэгт pin хийсэн байж байгаа линкээр ороод бүртгүүлэх. За эсвэл CSGO дундуур зураг skins.com гэсэн сайт руугаа ороод баруун дээр мөнгөн дээрээ дараад энчээ Meta гэсэн promo code-о activate хийн. За тэгээд Steam inventory-гоос 2 доллар болон түүнээс дээш үнийн дүнтэй item deposit хийвэл энэ gift руу автоматар хацаа үзэх болно. За тэгээд хэрвээ ялагч болох юм бол бэлгэний зураг нь гараад ирнэ. А хоцсон item нь inventory дотор нь орчин. Тэрийгэ зарж болно. Эсвэл withdraw хийж авч болно. За ер нь withdraw хийгээд аваасаа гэж та бүхнээс би хүсэж байгаа. А хожил авсан хүмүүс бас нэлээд биччихсэн. Тэгэхээр item очихлоо гэж сүлд баг 5 дотор байлоо да тий. Тэгэхээр тэр хүмүүсийг бол биш шүү item гаргаад аваарай эсвэл exchange руу оруулж аваад өөрийнхөө хүссэн item болгоод авчихгүй юу гэсэн бүгдээрээ заа тэгж байгаа хаа гэж хэлсэн. Хэрвээ ийм pop up гарч ирэх бол тэгээд харамсалтай юм очиог байл гэсэн үг. За дөрөнг gift орсон би gameplay stream дээр дахиад нэмээд нөгөө одоо хийдүүдийн те 50-60 долларынхаа gift-үүдийг нэмээд оруулчихна. За байж байгаа сайтд бүртгүүлж gift-д оролцохоос өмнө та бүхэнд нэг зүйлийг анхааруулъя. Хэрвээ та 18 нас хүрээгүй бол энэ сайт руу битээ ороорой. А бүртгүүлэхээс татгалзаарай гэж би та бүхнээс хүсье. Энэ өөрөө Counter Strike 2 тоглоомын дотор loot box хийгээд loot box-ыг онгойлгоод бид нэр тодорхой хэмжээнд донтдаг. Яг тэрнтэй ижилхэн зарчмаар ажиллаж байгаа loot box вебсайт. А нэгэн тоглоомын дотор ажиллаж байгаа нүүдгэн бол вебсайт руу шилжүүлсэн байж байгаа. Тэгэхээр энэ дээр та бүхэн нэлээд сахилга баттай байхыг би та бүхнээс хүсье. 18 нас хүрээгүй бол битээ ороорой. Дээрээс нэмэх нь аливаа зүйлд илүү донтдаг, өөрийгөө татаж чаддаггүй гэдэг ч юм уу те. А хитрхийн их мөнгө төрөйг нэг мэдхэд үрцэн байдаг бол та бүхэн бас энэ сайт руу орохоос татгалзаарай гэж та бүхнээс хүсье. Тэгээд хариуцлагатай байгаарай гэж та бүхэнд би анхаарал. За тэгээд азгүй байлаа. Ер нь бол бас байнгын хожил аваад ээж чаддаггүй юм бас нэг жишээ те. Энэ бол өөрөө loot box сайт гэдэг. Би бол бас нөгөө айгүй олон удаа хэлээд байгаа. Саний нөгөө сануулга мессеж дээр ч гэсэн хэлж байгаа. Тэгэхээр ингэж юу нэвэл бол хичнээн одоо баланс нэх байлаа гэд авах байгаа айтма авч чадахгүй байх магадлал. Энэ апгрейдер гэдэг бол ерөөсөө л хувин дээр таарч ингэж ерөөсөө цэвэр азаа үзэж байгаа зүйл учраас баян хожоод юм гэдэг бол хэцүүлдэ. Окей. За за дараагийн видео дээр арай азтай авах байхаа. Сая апгрейдер дээр бол арай л дэндүү байлаа да. За дараагийн видеоор уулзлаа. Түр баяртай гайсаа.